байна. Сайн байцгаана уу Эрдэнэт зүг байна. Бид өмнө эрүүл мэндийн үйлчлэгийг авахдаа маш олон төрлийн асуудлуудтай тулгардаг байсан. Эмнэлгийн цагийг авахын тулд ямар нэгэн лавлахын хүлээн авах дээр очиж ооширлдог. Тухайн цаг авсныхаа дараа шинжилгээгээ өгснийхаа дараа шинжилгээний хариуг авахдаа дахиад өөр нэг цохон дээр нь очиж ооширлдог. Тэгэн байж үзүүлсэн эмчилгээнийхаа үр дүнг аваад дараагийн шатлалын аль нэг эмнэлэгт очих үед түүнийг мань хүлээн зөвшөөрдөггүй. Хоорондоо мэдээ солилцдоггүй байсан. Тэгвэл бид шинжлэгдсэн 4 нол хувилбартаа эдгээр асуудлуудыг шийдэхийг зорьсон. Ингэснээрээ бид нар эрүүл мэндийн үйлчлэгийг авахд таны очиж үзүүлэхээс бусад бүх үйлдэлийг бүрэн захимжуулсан байна. Та өөрийн оншид тохирсон эмнэлгийг хайгаад тухайн эмнэлгийнхээ салбар байршил болон утасны дугаараа мэдээллийг авах боломжтой. Тэдгээр эмнэлэгтээ мөн цахимаар цагаа захиалах боломжтой. Ингэснээр бид танд 24 цагийн өмнө таны эмнэлгийн цагийг мэдэгдэнэ. Энэ нь танд ямар давуу талыг олгож байгаа вэ гэхээр та давхар ажил төлөвлөхгүй байх, мөн ямар нэгэн байдлаар тухайн цагтаа очих боломжгүй бол нэгэн төвчдараад л тухайн цагийг цуцлах боломжтой. Бид заримдаа эрүүл мэндийн байгууллага дээр очсныхаа дараа ямар нэгэн эрүүл мэндийн даатгалын төлөлт аль нэг сарна эсвэл аль нэг удирдлын дутуу төлөгдсөн байгаа талаар мэддэг. Тэгвэл энэ үед та e-Mongolia-га ашиглан 5-10 минутын дотор эрүүл мэндийн даатгалынхаа төлбөрийг төлөх боломжтой. Эмчтэр ороод биднээс бидний онш, бидний зовирын талаар асуухаас гадна эмч таныг энэ зовиртаа та ямар төрлийн юм хэрэглэж байсан бэ? Та өмнө нь ер нь ямар төрлийн эмүүдийг ууш хэрэглэдэг вэ гэж асуудаг. Тэр тохиолдолд бид нар эмийнхаа зохистой хэрэглээг хянах эрүүл мэндийн тэснээсээ өмнө нь би ийм хэрэглэж байсан гэдэг мэдээллээ тухайн эмчтэй өгөх боломжтой. Мөн таны зөвшөөрлөлтөөр эмч таны үйлчлэгийн түүх болон эмийн жорын мэдээлэлтэй танилцах боломжтой. Бид мөн AR Mongolia-тайгаа хамтраад өргөн хэрэглээний 100 орчим нэр төрлийн эмийг виртуал технологиор захимжуулсан. Ингэснээрээ хүртээмжийг бас нэмэгдүүлсэн. Мөн та тухайн эмийг авч хэрэглэснийхаа дараа таны бид сөрөг ямар нэгэн шинж тэмдэг илэрх юм бол тухайн жор бичсэн эмчтэй хүргэн шуурхай мэдээлэх боломжтой болж байгаа. Бид эрүүл мэндийн байгууллагаар үдлэг шинжилгээнд хамрагдаад ямар нэгэн эм уугаад идэгснийхаа дараа маш олон төрлийн бичиг цаасан баримтууд, эмийн жорууд шинжилгээний хариунуудтай үлддэг. Эдгээрээ бид гэртээ аваачаад хаа нэгтээ хадгалах хэцүү. Хадгаллаа ч гэсэн дараа нь түүнийг яг бидэнд дахин хэрэг болох хэсэг нь тодорхойгүй. Тэгвэл бид үүнийг зөвхөн таны гар утас болон вебээр e-Mongolia-д чинь багтааж өгсөн. Таны мэдээлэлд танаас өөр хинж, халдах, хандах ямар ч боломжгүй. Эрүүл мэндийн даатгалаар үйлчлэгээ авсныхаа дараа бид өөрийнхөө эрүүл мэндийн даатгалынхаа зарцуулалтыг хянах боломжтой. Зарцуулалтаа хянаад ямар нэгэн байдлаар танд эрүүл мэндийн даатгалын зарцуулалт танд асуудал үүссэн байна гэж үзэх юм бол та эрүүл мэндийн даатгалын байгууллагад гомдол гаргах боломжтой. Ингэснээрээ бид эрүүл мэндийн даатгалын байгууллага болон иргэнийхээ хооронд эргэх холбоог бий болгосон. Монгол улсад жилд дунджаар 70,000 орчим хүүхэд нэмэлдэг. Тэгэхээр 70,000 орчим жирэмсэн ээжүүд байдаг гэсэн үг. Тэгвэл та бяцхан үрээ хэвлэдэд тээх баярт мөчөөс эхлээд e-Mongolia-гийн жирэмсний хөтөч танд туслах болно. Та бүхэн мэдэх бах жирэмсний дэвтэргээд биднийг дагаж явдаг нэг дэвтэр байдаг. Түүнийг бид захимжуулсан байгаа. Та тухайн цэснээс өөрийн ургийн бодлын үйл явц, өөрийн өмнөх болон одоогийн жирэмслэлтийн тоймуудыг хэрхэн төрж байсан талаар төрөлтийнхөө мэдээллийг мөн харах, янах боломжтой. Цаашлаад жирэмсэн ээж маань нийт 8 удаагийн үзлэг шинжилгээнд зайлшгүй хамрагдсан байх шаардлагатай байдаг. Тэгвэл би танд тэдгээр 8 үзлэг шинжилгээний товлолыг харуулад мөн таныг хамрагдсан байгаа эсэх талаар мэдээллүүдийг танд хяналт тавих боломжийг олгож байгаа. Мөн би таны дараагийн үзлэг хизээ болох талаар мэдэгдэж сануулна. Хүүхэд төрсний дараагаар том болох хүртлээр нийт 10 гаруй төрлийн өвчнөөс өөрчлөн сэргийлэх 6 төрлийн тарилга вакцинд хамрагдах ёстой байдаг. Тэгвэл бид эцэг эхчүүдтэй хүүхдийнхээ дахлаажуулалтыг хянах боломжийг олгож байгаа. Тэгснээрээ та ямар төрлийн вакцинуудад хүүхэд маань хэдэн тун хамрагдсан байна? Энэ вакциныг бүрэн хамрагдахын тулд дахиад хэдэн тун хийх шаардлагатай? Мөн дараагийн вакцины товлол хизээ байгаа талаар мэдээллүүдийг хяналт тавих боломжтой. Мөн та шаардлагатай бол лавлгаа хэлбэрээр авч ашиглах боломжтой. Бяцхан үрсээ хамгаалахад тань туслах e-Mongolia. Баярлалаа. Хэмэл оюун зөрсөн элмээр хамгаалдаг e-Mongolia Lultech